Малын нуруу ууцнаас daarуулахгүй. Нэнэ. Баяр хүргэе. Сайн байна. Ортоом гэж ямар малыг хэлж байна? А? Ортоом. Ортоом үхэр. Ямар үхэр гэж Биш. байна? Ортоом. Юу, хулгана. Гараа өргөе. Хээрийн хулгана. Мэдж байгаа хүн гараа өргөе. Хээрийн оготно. Ортоом байна. За. Хээрийн оготно. Хээрийн оготныг ортоом гэдэг гэнэ. Зөв үү? Буруу юм байна. Гарлаа. Харамсалтай байна. Туйлын харамсалтай байна. Барса хоёр цэцэгтэй байгаа Барса. Ортоом. Үхэр. Ортоом гэж ямар амьтныг хэлж байна вэ? Үхэр. Үгүй. Ямар үхэр гэж байна? За, ямар үхэр гэж байна? Ортоом үхэр. Тий. Ортоом үхэр гэж чи ямар үхэр, ямар амьтныг хэлж байна? Үхэр. Тий. Тий. Ортоом үхэр. Ортоом харин тийм ээ. Энэ арай Барса аймаар зэлтэй. Ортоом үхэр гэж чи ямар үхрийг ортоом үхэр гэж? Үхэр штэ. Ортоом Тий, хоёр гэдэг штэ. тий. Үхэр гэдэг штэ. Ортоом үхэр гэдэг чи Тий. ямар үхрийг хэлж байна вэ? Ортоом үхэр үү? Үхэр штэ. Тий, ортоом үхэр л гэдэг штэ. Яг одоо. За, хамгийн сүүлийн хариулт. Хариулт. За, дараач, хурдан дараач. Ямар үхэр гэхээр яг Тий. юу гэсэн үг юм бэ? Та өнгө зүйлс Харин би хэлж штэ, харин тий. Юу ч хамаагүй хэл. Ортоом. <laughs> Ямар аймаар юм бэ шагаа та. Байж байгаа. Бүгдээрээ мэдж байгаа наачаас та хэл ам бүгдээрээ загтан байна. За, хариулт. Аа, ортоом үхэр. За, больё. За, нэг цэцэгтэй үлдэж байгаа шээ. За, хариулт. Бууж өгч байгаа юм уу те? За, гарлаа. Хариулт, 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 хариулт. Шууд хариулнаа. Амархан. Нөгөө нас бий гүйцсэн эр Үхрийг үхрийг ортоом ортоом гэнэ. Үгүй ээ, гарлаа. Сага хариуллаа. Хай нэг эр үхэр. Ямар үхрийг ортоом үхэр гэдэг вэ? Хай нэг эр үхэр. Гарлаа. Эрлийз. Эрлийз зүг. Эхнийхээр нь авна гарлаа. Эрлийз зүг эр үхэр. Эхнийхээр нь авна үсттэй. Үгүй би тэгэхдээ ийшээ нэг ч хараагүй. Зүгээр эрлийз эр үхэр. Гэхдээ чи хай нэг гэж. Үгүй яг тэр чи ялгаагүй шүү дээ. Эрлийз Яах юм хүмүүсээ? Эрлийз эр үхэр. Яг хүмүүсээ нэг удаа өршөөчих үү? Би ийшээ хараагүй шүү. За, Эрлийз баяр хүрье. Сайн байна. Эрлийз шүү дээ ортоом Над дээр л дандаа шинэ асуулт ирэх юм. <laughs> За. За. Бата. За. Одоо хэддүгээр 60 бэ? Хэддүгээр 60? Тэ. Чи хамгийн амархан. Хаа чимээгүй сагаа ийшээ. Одоо хэддүгээр 60 бэ? За сая цагаан Хэддүгээр 60-ны? 17 дугаар 60-ны. 17 дугаар 60-ны. За тэрийг За болиц яах 17. Баяр хүргэе 17 дугаар 60. Цааш нь хүндрүүлээд яах юм тийм ээ? Монгол үхэр сарлаг хоёрын эрлийз чи хайнаг гэдэг үстэй. Үгүй шүү дээ. Тэр чинь нөгөө бух нь байхгүй да. Үгүй шүү дээ. Хайнагаар бух тавьдаггүй гэж ярьдэн шүү дээ. За. Одоо амар Одоо Зааж за. За миний хаа пэ за хайгаад эхэллээ хөөе бүр хууц эргүүлээд. За Барсаа чи яаж байна? Би амархан асуулт асуунаа. Шал юм ярьчлаа сая. Шал тийм юм ярьлаа. Тарвага чон үнэг барих оосор. Өрх. Гараа өргө. Өрх баяр хүргэе. Мундаг байна. Мундаг байна шүү. Мундаг байна. Чи одоо хоёр цэцэгтэй хүн байхгүй те? Байхгүй. За маш амархан болсон. Морины хазаарын урт оосрыг юу гэдэг вэ? Ямар вэ? За мэдэхгүй. Бууж өглөө юу? Бууж өглөө. Бууж өглөө. Амын татагчаа бараг хэл шахлаа та. За Дөлгөөнөө. Урт оосрыг Сулбуур. Сулбуур гэнэ. Баяр хүргэе. Модон эдлэлд нүх гаргах багж. Модон эдлэлд нүх гаргах багжийг үг. Модон эдлэл. Аа. Яг зөв. Дэрэл. Дэрэл гэхгүй. Өрөм. Гарлаа. Гарлаа. Хариулт. Ингэж муухай орлож байгаа ш хараа. Дэрэл. Тэгээ тэр нь Монгол үг биш. Орчин үеийнх юм уу? Одоо уламжлалт юм уу? Уламжлалт үг. Сагаанаас ойрхон тас маш амархан шүү дээ энэ чи. Мужааны тийм багж байж л байгаа шүү дээ. За сүүлийн хоёр юм байна. Та хоёр хоорондоо ярилцаад. За. Модон эдлэлд нүх гаргадаг багж байгаа шүү дээ. Цүүц. Цүүц. Баяр хүргэе. Маш сайн байна. Ийм амархан. Шагаа би амархан асуулт асуунаа. Шагаа минь ээ. Одоо ингээ суучихсан амьтнаас чи одоо Ямар аймар залтай бай та. Аянгийн дороо, Аянгийн бороо драмын жүжигт мэдэх үү? Мэднэ хаа. Сайн байна. Одоо тэгвэл босоод зогсчих. За хаа. Аа, зориг ор. Аа. Аянгийн бороо Юу гэсэн бэ аава? <laughs> Аянгийн бороо драмын жүжигт Бархүүгийн хамгийн бага эрэгтэй дүүгийн дүрд хэн тоглосон бэ? Тэмүүжин. Тэмүүжин буюу Темка. Темка. Баяр хүргэе. За, Барса. Барса чи хоёр. <laughs> За, зүгээр. Барса ойлголоо. Би чамаас амархан асуулт асууя за юу. Барса ойлголоо, ойлголоо. Барса ойлголоо. Би чамаас амархан асуулт асууя за юу. Гэр бүл болсон эр эм хоёрын төрсөн гэр орныг монголчууд юу гэж нэрлэдэг вэ? Голомт. Зөв үү? Буруу байна. Сага! Гүгээд! Одоо чи буруу хэлэх юм бол дахин. <laughs> Наа чи юу юм? Лифтэн. Ай баг байна. Ийм жоохон. За, Хийморийн сан. Монголчууд гэр бүл болсон Ааха. эр эм хоёрын хийморийн сан тавьж байгаа юм биш үү? Ном уншуулад байна. Аа, за, сайн бод. Чи одоо хийморь орчихсон байгаа шүү. Гэр бүл болсон эр эм хоёрын төрсөн гэр орныг монголчууд юу гэж нэрлэдэг вэ? Төрсөн гэр орныг. Гал голомт. Аа, суусан хоёрын гэр юу? За, буслаа. За, дахин. Юу гэдэг вэ? Төрхөм гэж штэ. Төрхөмдөө буцаана гэдэг штэ. За. Шинэ асуулт. За, айлаас гарахдаа босго даван унавал юу гэж ярьцдаг вэ монголчууд? Гарахдаа гэсэн үү? Тэ. Гарз гарна. Гарз гарна зөв үү? Баяр хүргэе. Сайн байна. Сөө хөөрүүлсний дараа сүүг хөөрүүлсний дараа тогоонд үлдэх үлдэгдлийг юу гэж нэрлэдэг вэ? Хусам. Хусам гинэ, баяр хүргэе, сайн байна. За, бих одоо штэ бих би жоохон хүндрүүлье. Бих. Дээр үед тийм ээ. Бихийг хадаг самбайн өөдсөнд шингээн дотор нь хийсэн бихийн савыг юу гэж нэрлэдэг вэ? Маш амархан. Юу гэнэ? Хадаг самбаанд хийсэн. Тий. Бихийг заа юу. За. Дээр үеийг штэ энэ чинь. Уул нь манай тэр театрын жижиг хэрэгс мэрэгс байгаа штэ. Байдаг байхгүй юу? Бутафор тийм үү? Бихийг хадаг самбайн өөдсөнд шингээн дотор нь хийсэн бихний сав. Биир гээд байдаг ш тийм ээ. За. Янты. Янтаа баяр хүргэе. Маш сайн байна. Ийм амар гараад ир. Тий? Биир янтаа гээд байдаг шүү дээ. За. Монголчууд дээдний өнгө дотрыг салгахгүй. Өнгө дотрыг салгахгүй заа юу. Монголчууд дээдний өнгө дотрыг салгахгүй тогтоохын тулд ямар оёдлоор оёдог вэ? Хавас. Хавах. Хавах. Баяр хүргэе. Сайн байна. За. Явдаг юм байна. Хэлээд байх юм бол яахгүй шүү. Явахгүй даа. За, монголчууд монгол хүн юм огтлохдоо хутганыхаа эрийг хааш нь чиглүүлдэг вэ? Үүд рүү. Чанга. Үүд рүү. Үүд рүү чиглүүлдэг. Ингэж үү? За гарлаа. Эрийг Гарлаа. Хариулвал түрүүллээ. Дахиад асуултад автахгүй. Монголчууд юм огтлохдоо тэ хутганыхаа эрийг хааш нь чиглүүлдэг вэ? Өөр лүүгээ. Чанга. Өөр лүгээ. Өөр лүгээ баяр хүргэе. Yes! За карантин 14 шоу нэгдүгийн оролцогчдод оролцсон ахаа нэвтрүүлэг жүжигчин Алтансагай дөрвөлээ баяр хүргэе.